Японоос Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Масато Такаохо энэ сарын 24-ний өдөр Ховд аймагт ажиллалаа. Энэ үеэрээ аймаг орон нутгийн удирдлагуудтай уулзалт хийж, Японы засгийн газрын өвсний үндэс хүний аюулгүй байдлыг хангах, буцалтгүй тусламжийн хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлэх төслийн гэрээнд гарын үсэг зурх ёслолыг зохион байгуулсан юм. Уг арга хэмжээнд Японоос Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Масато Такаохо аймгийн засаг дарга Галсан Дондог, аймгийн засаг даргын тамгын газрын дарга Ган Болдулан бус өдөртөх ажилтнууд оролцлоо. Энэ үеэр Японоос Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Масато Такаохо аймгийн засаг дарга Галсан Дондог нар Японы засгийн газрын өвсний үндэс хүний аюулгүй байдлыг хангах, буцалтгүй тусламжийн хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлэх Ховд аймгийн Булган сумын Минжит болгон цогцлбор сургуулийн дотор байрны засварын төсөл болон Буян сумын Бүрэн дүнд сургуулийн засварын төслийн гэрээнд гарын үсэг зурлаа. Хоёр сумын сургуулийн засвар нь нийлээд 300 сая орчим төгрөгийн засвар хэрэгжих байгаа. Засвар нь бол тэр 100 энэ жилийн 2018 оны зуны хугацаанд хүүхд сургууль амарж байгаа хугацаанд хийгдэх байгаа. За энэ мэдчлэн Ховд аймгийн боловсролын салбар дээр бид ер нь цаашдын Ховд улсын ирээдүйн улсын хүүхдүүдийн төлөө улам сайн тогтвортой сурах боловсрч боловсрох орчин бий болгосноор хүүхдүүдийн амжилт те бүтэл цаашдынх нь бол юу сайн иргэн болж үсэсэ гэдэг үднэс бид нэр жоохон ч гэсэн тусдаа мөр болж болох гэж энэ удаагийн төслийг хэрэгжүүлж байгаа. Ер нь өвсийн үндэс хөтөлбөрт болохоор Монгол улсын бүх аймаг, бүх дүүрэг, бүх сумдуудаас хүсэлт ирдэг байгаа. Маш олон хүсэлт ирдэг байгаа. Тэрийг бид нэр болох элчин сайдын яам дээр хуралдаад ерөнхийдөө нийт юуны үр ашиг тий хэр олон хүүхдийг хамрах уу, хэр олон хүнд ашиг тустай байна. А сургуулийн байдал нь хэр хүнд байна гэдэг нь ирэмэл дараалж байгаа сонгодог байгаа. Тэгэхээр Японы улс бол манай Монгол улсын хамгийн том стратегийн түнш одоо сүүлийн 25 жил арчилт орсон сош хамгийн их тусал дэмждэг ийм улс, ийм засгийн газар. Тэгэхээр бид энэ үр шимийг бол ховдчууч гэсэн бол хүртэж байгаа. За Ховд аймагт бол 1999 онд анхны өвсний үндэс хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн юм байлаа. Тэрнээс хойш нийтдээ 20 гаруй төсөл дээр 2 сая орчим долларын одоо тусал хэмжээг үзүүлсэн байна. Ялангуяа одоо ерөнхий улсуудын сургууль цэцэрлэг хүүхдийн дотор байрыг шинжлэх, соёлын төвүүдийг засварлах энэ чиглэлээр бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бүхэн бол мэдээд үрдэн гарсан. Энийг бол өнөөдөр бас одоо ноён эцэн сайдтай уулзах үед бид онцлон тэмдэглэлээ. За түүнээс гадна одоо цаашдаа манай аймагт бас тусалцаа дэмжиж үзүүлэхээр ярьж тохирсон байгаа. Энэ хүрээнд бол Буян сумын сургуулийн өргөтгөл, замун одоо Минжит болгон цогцлор сургуулийн өргөтгөлийн засварын асуудлыг энэ онд одоо багтаач хийхээр, өвсний үндэс хөтөлбөрийн хүрээнд хийхээр элчин сайдтай бид гарын үсэг зурж өнөөдөр баталгааж боллаа. Японы улсын засгийн газар нь 1990 оноос хойш өвсний үндэс хүний аюулгүй байдлыг хангах боцлтгүй тусламжийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа бөгөөд өнөөдрийн хүртэлх хугацаанд орон нутгийн ард иргэдийн эрэлт хэрэгцээнд тулгуурлаж, засаг захиргаа болон боловсрол эрүүл мэндийн байгууллагуудад чиглэсэн 517 төсөл амжилттай хэрэгжүүлсэн байна. Уг төслийн үр шимийг ард иргэд шууд хүртдгээрээ давуу талтай гэж албаныхан мэдээлсэн юм. Түүнчлэн аймгийн удирдлагууд Жаргалан сумын ардуур цэцэрлэгийн өргөтгөл хийх 70,000 хүний суудалтай тэтэм стадион барьж байгуулахад хамтарч ажиллах талаар Японоос Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Масато Такаохот уламжлал санал солилцсон бөгөөд аймгийн засаг даргын шийдвэрээр ховдын төлөө медаль, дорсоолын зүйлсийг энэ үеэр гардуулж цаашдын хамтын ажиллагаанд амжилт хүссэн юм.